За, сайн байцгаана уу, guys, Крико. За, сайн байцгаана уу, guys. Өнөөдрийн бичлэгээр Sniper Arena тоглоно. Sniper Arena тоглоно. За, тэгээд би тоглоом руу гаръя даа. Энэ ер нь Өө, юутай тоглоом? Би аймар гацаадна. Йоо, гацаад хүн алж Гацаад. Yes, анхны Йоо, би аймар гацаж байна. Бага хүн байна даа энэ бол. 70 70 70. Араас нь зүүн авсан. Дахиад нэг. Оо, алсангүй. За, double kill. Triple kill. Maniac. Өө, юу maniac вэ? Shutdown болчихлоо. Юу одоохондоо хоёр Би бүр хоёр хоёр болцсон биш. Гацаад байгаа юм. Дөнгөж орж ирээ хоёр. Өө муу араас. Өө, нэг. Өө, намайг алдсан гарч талаа та. Өө, би нэг crate авчлаа. Юу чи? Йоо, кора бүр байнга намайг алаац. Малнаа бэндиг. Өө, ундаггүй. Хажуугаар нь гацаад тоглож тийм. Одоо нэг аймар гоё юм хийгээд Triple Maniac Savage Mavage хийчихвэл гоё юм даа. Өө, би тэнд байгаа хүний. Өө, ямар ядаргатай араас үт юм. Урд яач юу яач юу. Тэр сахар. Өө, аймар headshot юу? Анаш. Би аймар аймар юм. Энд бол гараад байна даа. Ална даа. Йоо, ална ёо. Ёо. Кора бүр араас. Би хоёр steal хэвээрээ. Бараг нэг орлоо. За, нэг юу ч гээд 19 kill болно ш. Ямар овоогаар юм. Ята али. Йоо, хүчлээ. Урд бүр улаан цэн гүйж идэг ш. Та нар гараа та нар Хүн бүр 26 kill болж. Уул нь бол гайгүй тоглоод тэр нэг та гарна бүр 26 kill болсон тэр чинь одоо барин байгаа. Юу Би бүр headshot хийж. Triple kill. Maniac анан maniac maniac. Мен өө shutdown болчлаа. Энэ ямар ядаргаатай юм бэ? Алан алны али али гарууд байна та, гарууд байна та. Өө, headshot headshot. Энэ кора юм лет. Өө, Коро ямар лет юм бэ? Шо төрлөөгүй нэг гарыг алсан. Үсрээд. За, дуусахад нэг минут үлдчихлээ. Би стил хоёр цэвэр юм. Энэ хоёрыг алч. Бак. Яа, унсангүй. Оо, энд бүр алан даа. Энд бараг нэг дөрөндөө. Тэгээ бак нь яах гэдэг вэ? Энэ бак нэг алсан. Цаанагаа алсан. Би бүр Гарч ёо. Гурван kill би бүр барилаа бараг. Өө, Хоёр тэвэрээр хоёрхан kill. GT nice. Би бараг барилаа. Өө, бак үхэхгүй ш. Аа, тэр бүр бак нь амар болчлаа. Бак нь Гарч ирэн дээ, гарч ирэн дээ. Гарч ирэн дээ. Най. Хоёр тэвэрээ би бараг барилаа. Цаг дууслаа, дууслаа. 3 2 1. Йоо. Хэдэн алч ёо. Яг баригдчихсан шүү дээ. Хоёрхан маань ирсэн. Хэдэн kill? Хоёрхан kill. Ёо, хоёр kill хийцэн байсан бол.